Йоо ёо гиц гиц гиц. Йоо та 7 хоног баасангүй. Йоо ёо ёо. Йоо ёо ёо. За за яаж хөл дээрээ тогтно. Ой. Өө би чинь зүг чигээ мэддэггүй. За ийшээ нэг яваад. Хөөх. Хүү яасан дайчгүй байшин бэ. Юу вэ эн чинь түрээсний байр биш үү? Ядуул биш таахан. За яж байгаа энэ. Гэтэ би нэрээ зүгээр яаж иж байгаа нэг зодно гэж бодсон чинь энэ хоёр хаалга цоожлсон санаатай байсан та. Түлхүүрээ хаана хийсэн юм бол та. За нэг олоод тав. Та нар ийм балиар өнөртэй хийсэн чинь шанг хүртэй нэ. За энэ юу гэж вэ? Юу гэнэ? Өө пэцта. Бэлтгэлээс оргоо шаацсан. Би ч одоо нэгдүгээр ангид суугаагүй штэ. За баавга чи чинь туулаа зурам хоёртой юу хийх гэв? Одоо байдлаа бүр group sex хийдэг болоо юу те? Гүү гүү тийм юм байхгүй. Би зүгээр наад хоёр чинь нэг шанаа амсуулах гэдэг байгаа. Яа тэгэхээр би энэ балиар бингийн үнэрийг үнэртэхийг хүсэхгүй байна. Эн чинь байцаатай би юм байна ойлгож байна уу? Чи энийг нэг уншаад та. Юу вэ? Чи чинь бичиг үсэг мэддэггүй юм уу? Чи одоо тэгвэл бичиг үсэг мэддэггүй л ингээд аригчин болох нь шүү дээ. Ваа ваа ваа. За за за. Пистач. Олон тайм шахаад ивэл дээр чи гараад нэг бөхсөж шүү. Алуу. Яах гэдэг вэ та? За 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 sorry sorry. Алуу come on навтер. За энийг уншаад юу гэж бичихсэн юм бол та энэ дээр. За юу гэж вэ? Оо яна наад байшин дотор чинь наа чинь яасан юу болсон яасан гэдэг байгаа юм бэ? Яасан нууц амрагтай болсон юм. Ба чи илчилдэ эн чинь. Наа чинь за илч чи наашаа чихээ өгч одоо. Гэхдээ наад байшин дотор чинь байж тээ. Мистер Бро хал хал умба тахара стебрел отахара бе тухари дуустай энд хар хүмбэ арт бара тахстгал гэр бэр тухарстгал ба анд бэр имдэх тухсгал гутгар бара хай хамбэр стута бомбарста бамбэр гундрастэр гудрагула тихар баштбл гэдэг эст бэр хул хай бэр хэнэ хаяа. Тэгэхээр ихээс нүмж би зүүн тишээ чи баруун тишээ. За зүгтаарай. Йоо би зүг чигээ мэдэхгүй шүү дээ. Зүг чигээ мэдэхгүй яана. Хэцта яана харсан зүгрээ шаага явчих ёо. Алуу алуу одоох. Иргөө бистаг зүгтаачааг нь хараад байгаарай. Ёо ёо ёо. За алуу. Ёо өстө үнэр гэж янз шүү. Ийм сайхан нэгэд яагаад орхио явчихдаг вэ? Аа өстө янз янз. Хөөх гурил, өөх гурил. Ой ой өстө. Яста. Хоол шингэлээ. Хоол шингэлээ шүү. За эзэн чи одоо. Ой яана. Баагаын дүгсээ жаван бэ. Эй битта. Йоо ёо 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 тарилга хөдөлгөө ажиллаа. Ямар бүдүүн биста байж чи. Ёо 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 толгой толгой толгой. Ёо ёо ёо. Яаж байгаа эйгүү кичээ чи зам амаа хараач ёо. Туулаа. Өөг сүнс сүнс. Юу юу шаагаад байгаа юм бэ? Сүнс. Зурам та хоёрыг чи нөгөө арслан байцаа. Зурам яасан гэж шаагаад зурам яатсан үгцэн юм уу? Ашгүй дээ. Та та хоёр чи нөгөө арслан идээд тэгээд юу та хоёр чи байцаатай бингээс болоод шийтгүүлсэн юм шүү. Чи чи юугаа шаагаад байгаа юм бэ? Зурам биста чи гараал явсан шүү дээ. Тэгээ идүүлээгүй юм чинь. Гэхдээ түрүү тэр чи үнэг үдтаа чинь надад захиа уншиж өгөөд та хоёр байцаатай бин хийж өгсөөс болоод арсланд идүүлсэн гэж шаасан та. Чи яас яаж байгаа гомон талгаа мод айцтаа шээ нэрэ. Наа чи чамайг тагтаа шаацсан байж тээ.